Монгол хэлэг нэгч бас дахин сэлж байна. Бид гадар нутгийнхаа бүрэн нүтэн байдлын төлөө, байгалийн баялагтай эзэн байхын төлөө, шударга төвчөөс аюулгүй нийгмийн төлөө, манай амьдралын төлөвийн эн цагийн хүлээдэгч ийм их болтыг огтлын шаардан хоёр тоотойгоо хурим зөвлөд байна. Бидний эхний жигсаалыг олон улсын хил мэдээллийн байгууллагууд 1990 оноос хойш хоёр дахь түүхэн жигсаал болсон гэж тодорхойлсон. Үүнээс манан бүлдэгдэл өөрөө өвдөсөн шагналж мэт сангарн гүйлдэж байгаа та бүхэн ажиллаж байгаа үзээ. Жарам төлбөрийн хэргийг хөдөлгөх гэж гүрэгэд одоо үнэн хүйцэлдээ үнэн гэж хэлж байгаа шиг огт тогтохгүй гэж үсэн их хөрлийн дарга маань өнөөдөр өөрийгөө огтруулах хуулийн дээр коллаб дахид хүрлээ. Энэ бол бидний хамтын яг байгаа. Өнөөдөр бид улам олонтой болсоор байна. Өрсөлдөхөн ус шимэгдэг, тэмцдгүй ад түмэн нүхтэг гэдэг үгээд та монголчууд тайн завар, тамхины ис чаяхгүйгээр соёлтойгоор үндсэн хүлийн эрхээ илж чаддаг тэмцэгчд болж алдсан эрхээ олж авч чадаж байна. Тиймээ өнөөдөр Монгол дахин сэрж бас хилэгнэн уурсаж байна. Яагаад бид хилэгнэн уурсаж байгаа юм бэ? Энэ зөвхөн өнөөдөр бид уурсаж байгаа бишээ. 1990 оны өвөл энд болдог зорин ирсэн монголчууд ад түмэн ийм ардчлалыг ийм нийгмиг бид хүсэхгүй юм. Үндсэн хуудад төгөлсөн хүмүүнлэг иргэний ардчсан нийгмиг бид цонхны цаадах чихэр шиг 27 жилийн туршид хүлээсэн юм. Гэвч энэ яг өмчлөлийн ягаан цэнхэр тусалбар шиг хутлцуул гэдгийг бид 27 жилийн 27 жилийн дараа ойлгож үүнээс болж уурсан өнөөдөр цуглаж байгаа юм. Хүнээс илүү мөн шүтсэн хүйтэн харилцаа газрын баялгаар нь дараа буусан хитгэн бүтэглэл утаан дугаардаж амиа алдаж байгаа бүтсэн үрс бизнес эрхлэгчтэйгээ тансаг амьдсан нийтийн төлөвлөлтнүүд хүлээ биш компаниг төлөөлдөг бүрийн түшээд бүдэл байдал үнэт зүйлгүй их ашийн бүтэглэл болсон нам инслээ энэ бүхэн ард түмний энэ бүхэн залуу үе бидний хүсэн хүлээсэн хүмүүдлэг иргэний урдсан нийгэм биш байсан юм аа. Дэлхийд ирэмжлэгдэх газрын баялагтай ч хэлсэн өнөөдөр хүн амын маань 30% буюу 3 хүн төлбөрийн нэг нь ядуу өмөрч байна. Энэ манангийн цэнхүүсийн системээ болсоо гэж бодож байгаа. Банкын байгаа нийт хөдөлмжийн 98%-ийг хөдөлмж эзэмшигчийн 2% эзэмшдэг. Тэдний зээлийн хүү төлхийн төлөө Монголын ард түмэн өнөөдөр амьдралаа бүгдтэн зориулдаг нийгэмд амьдарч байна. Төрийн сүлбэн өршөө гэж залбирдаг, цөөрөгдөг Монголын ард түмэн бүгдөө өөрсдөө хөдөлсөөр 5% Бүгд гээч өнөөдрийн нийгмийн шударга бас гэж үтсэн иргэд 97% болтоо өссөн байна. Тийм учраас бид үнийг эзэгүүлж цуглаж байгаа юм. Тийм учраас өнөөдөр шинтон төрсөн монголчууд шударга ёсны хувьсэл хийхээр дахин сэрж байна. Тийм учраас монголчууд дахин хилэнж байгаа юм. Арав даравтаараа 100-100-аараа өсөгдөж шударга ёсны галтыг айсан. Сэрсэн монголчууд одоо юуч татгал чадахгүй гэдгийг задарсан амьдрах дагавар ойлгогцоо болж байгаа гэж та бүхэнд хэлхийг хүсэж байна. Өнөөдөр та бид энэхүү аюулгүй гол гинжил тослоор хувьсэл төлөвчлөлтийн түүхэн хэлс болохоор хамтдаа зөвлөж байна. Өнөөдөр та бид бүр улстай Нам үсэлтэн, ойд байлагтэн, чөлөөт хэмдэлтэн, хуулийн хэлтэн, шүүх засалтэн байцаж, иргэдийн зээлэн, баялаг бүтээгчдийг нь айдсаар, бүрийг нь амьдралаа гинжилсэн, манан мэгэлхийг нуурахаар хуван цуглаад байгаана. Өнөөдөр та бид хуван хүн биш, хууль засалтэн нийгмийн төлөө, бүрийн зүтэндээ биш, бүлэглэлтэй, ард түмэндээ биш, томилсонтой ардаа үйлчилдэг, шудраг болсон хөнгөлийг нуурахын төлөө хуван цуглаж байгаана. Энэ цагийн шударга ус төвчлөө бүр үүгдсээр өвлөдөг бүхий очиосоо гэж нэг сэнхэт амхны мав шиг 100 жил дайлах эрсдлээс улс орныхоо тухай болтныг хамгаалахаар аль үлсэн тэмцэлд хорин зүглээд байгаа юм. Улсын зөвлөлтөөр хэрэг шийдэж улс төвчлийг хамгаалдаг хуулийг өөрөөр хэрэгэлсээр өөрсдөө ч тангаа болсон хуулийн засаглалаа шүүх засаглалаа дахин зэргээгээр бид нар өнөөдөр хорин зүглээд байна. Өнөөдөр та бид баялагын төсвөлд Бүгдэлхийн эсрэг Монгол хүн баялагтай эзэн байхын тулд Монгол хөгжүүлэгчсэн ард гадуудаа авч олон нийтийн хэлс болгохыг баялагын сан байгуулахын төлөө хорин зөвлөд байна. Ингэж бидний зүтгэрийн
байгаас болж шугам бизнесийн өсөлтөө үүсч бүрэн дэвшиг бизнес шиг байж хуулиуд дор хамтдаа нийгмих олдсон нийгмийн шинээр бүтээн байгуулах юм аа. Өнөөдөр та бүд ордынгийн цагаан цас гэж боддог төрийн албаа үнэлж зарах сэтэл агуулсан манай төвтөлцөөний энэ цаг үеийн сүлжин албан тушаалтан миний албаны хөлтийг огцлохыг шаардаж өглөөд байна. Энэ хүнийг бид нар огцлуулж бүтээн төрийг нь дуусгах цагт дараа дараагийн олон авилгач хүчээгээд байхгүй олон даргамар ард түмэн цонхоос аваж шударга ажиллуулно. Бол шударга биш хүн өвлөндөд хизээж ойлгохгүй байх тэр тэмцлийг бид нар өнөөдөр эхлүүлж байгаамаа. Өнөөдөр та бүд арлаад өнгөрдөг соёл байран бүтэлсэн өнгөрсөн 27 жилийг хайж хаврын өдөр шиг айлтгүй ирж байгаа цаур шин 27 жилийг өргөлдөн ахуй хүндтэй хорин төндөд байна. Хүссэн ч хэлгүссэн ч хуйлсэн ч хуйцсан ч хуйлсан ч хуйлсан ч өчигдөр өнөөдрөөс өөр болсон гэдгийг бид нар сонгогдсон байхаар энэ талбайг хамтдаа хорин төндөд байна. Бид бүхдүүдийг хамтдаа хийж шинэ өнцөрлийн ихэнх үеийн түүхийг шинээр бүтэлж шинэ 27 жилийнхаа хүмүүсийн түүхийг шинээр бичих гэж та бүхэндээ бид нар урайж байгаамаа. Ухаа! Ухаа! Өчигдөрхөн дуулан болоод сонгогдсон хэвийг өөртөө удаа бичдэг гэж хэлсэн бидний тэр боддог байсан артам нь өнөөдөр шинэ жилийн наастар сан шинийн дүнхэд чухал асуудлыг бид зарчихгүй хайдаг хүчтэй иргэний нэгэнтэй болсон байна. Өчигдөрхөн шудраг хүч нийгэмдээ туйлдаад хүндсэнгүй амьдарч ирсэн иргэд маань өнөөдөр тугалгүй асуудлыг дэгдэн нийлж шудраг ус нийлсөө үнсэн тэмцэж байна. Бид бүх үнсэн үйлчлэлийн салхийг мэдэрч дугуйлсын хашууранд цөм цогцолгоосоо өмнө Мирагомбийн их хот таныг огтлыг бид дахин шаардаж байна. Өнөөдрийн цаг хугацаанд эзэн байж эмийн хотыг огтлуулж манан бүтэцлийг нараах тэмцэл ийхүү эхэлж байгаа юм. Цаашаа бид нар энэ хүнийг огтлуулаад зогсохгүй, цаашдаа бид нар баялагтай эзэн байхын төлөө шударгаас нийгмийг бий болгохын төлөө хамтдаа тэмцэх болно. Энэ цаг хугацаанд эзэн байж Монгол улсын төлөө энэ цаг хугацааны залуучууд, энэ цаг хугацааны ахмадууд, энэ цаг хугацааны монголчууд таашаадахгүй, бие шатахгүй, бид шатахгүй юм бол хин шатрын байр гэж та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Монгол улс, Монгол болдорч Азтай болон дэлхийн төрийг төрүүлэгч Азийн их хүлэг улс болохын сайхан өрөдийг өргөн дэвшүүлье. Хүлцэн эзэн та бүхэндээ маш их баярлалаа. Бид гацтай цааштай хадах хуудлаа.